Яа, ямар гоё газар. Энд гоё талбай байгаа юм биш үсттэй. Зураг мураг даруулах. Тэ. Йоо, хоёулаа хурдан камера янзаж. Камера барья. Нөгөө гоё камера. Би яг энэ хэсгийг нь тастаад та хоёрт юу яая за юу. Явуулъя за. Ингээд хоёр талаас аваад юу. Хоёр талдаа бичлэг хийгээд явчихлаа. Юу вэ? Юу ч алга. Аа. Ингээд Ингээд усаа мэ. Яаж. Энэ харин сакурагийнх нь үнэр мүнэр нь гоё үнэртэх юм биш үү те. Цэцэгний үнэр үнэртэж байгаа цоо. Энэ юуны талбай юм? Айл юм. Өстө манай Монголын хог байна да тэр. Хогтой л юм бэ. Хоггүй хоггүй гэдээсэн. Ийм хог анх гарлаа гэж. Йоо, ямар гоё юм бэ. Юу ямар юм бэ дөө хайраа. Нэг ийм чийгний гудас авчмаар юм бэ нүү? Хөөхөн жижиг. Тэгээд ийшээ тийшээ явж мовхоор бол юу яга ядарсан үедээ нэг модныхан доор очоод суучихна. Нэг модныхан доор очиж сууж байгаад Хөвсний дээр сууж байгаа. Тий амарчихна. Колин кино ерөөс. Энэ кино театр юм уу те? Тийм. Мм. Энэ заал юм байна. Үү, заал. Ямар гоё. Энэ юу юм? Энэ чи сургууль байна. Сургуулийн заал байна. Харин тий сургууль аха. Энэ сургууль байна. Сургууль. Аха. Энд гоё кино театр. Энд юу ирэг биш те? Урдын бүсгүй ирэг биш те? Йоо, ийшээ миш. Харин айсан ч гоё. Ой, оо бассейн маань энэ хавьд байх ёстой билүү? Биш. Үгүй юу? Болоогүй юу? Тойроо аясан уу сая нөгөө нэг гарч ирэхдээ. Тэр гоё юу бэ? Талбай. Зам гараа. Өө, тэр хараа. Эзэн шиг нохой явж байна да. Булдог. Харин зарим газар эзний дээрээс нохой байдаг юм билээ. Харин яг өөрсөндөө адилхан хөөрхөн хөөрхөн нохойнууд барьчихнаа тий ядчих. Нэг нэвтрүүлэг үзлээ энэ утсан дээр. Тэгсэн чинь яг эзэн өөрөө жоохон шамхар хамартай байхгүй. Нохой нь яг шамхар хамартай. Угаасаа цаанаас төрөлхийн заяагдчихсан юм шиг дээ. Өө, энэ минь чи ямар гоё юугаа тохижуулсан юм бэ? Энэ бидний нөгөө тариад ирсэн жижигхэн дацууш юм уу гэдэг. Тий, тэр. Оо, энэ айл бүр хэвээр. Талбай гадна талбайгаа гоё тохижуулчих. Йоо, ийм хаустай болж юм яа. Энэ хаус мөн юм уу? Айл юм уу? Бид эдийгээ анх нөгөө нэг карт нээж байхад юу хийсэн шүү дээ. Сая крон зээлэх эрх гарч ирчихсэн. Amy. Ии. Хоёр ижилхэн нь. Энэ хашаад гарч ирж байсан шүү дээ. Одоо байхгүй. Тэр Надад бас гарч ирж байсан шүү дээ. Таяг царай зээлэх байхаа. За нөгөө сар ус зээл тэд тэдээ хуваарь. Гэтэ бас уу хэрэггүй гэсэн шүү дээ. Харин тий зээл битгий аваарай л хэлсэн. Йоо, ямар гоё юм гадаа. Аа, ингээл ямар гоё юм. Нам. Гэтэ үнэхээр гоё дулаахан болчихжээ тий. Дулаан орчижээ. Одоо Монголд бүр дулаахан. Халуун. Хүрээлэнд бүр өмнөд цамц хувцастайгаа явж байгаа юм чи. Тэгэхээр бүр аймар дулаарсан байгаа даа байхгүй. Юу юу юу. Кулинар сайхан дэмий тэнээд. Усан бассейн ороод дэлгүүр хийсээд тэгээ харин да. Би нөгөө өмнөх бичлэгээ янзлаагүй л за удахгүй. Нийлүүлж байгаа янзлаа. Нийлүүлж байгаад янзлаад хоёр бичлэг оруулнаа. Өнөөдөр колинаар хэсэж байгаа бичлэгээ хийгээд. Энэ одоо бүр ямар том шүү. Юу юм бэ энэ одоо? Нөө Есүс мүс юм шүү. Аймар том шүү. Есүс нь биш байна биш үү? Өөр юм. Тийм юм хар. Наастраалга. Тий. Уул нь энэ дээр юу улаан өндөгнийх нь баяр нь болоод байгаа байхгүй юу? Тэгсэн чинь ямар ч баяр болж байгаа шинж байхгүй. Өнөөдөр ажил эрт тараад маргааш амарна гээд бид хэд өөрсдөө жоохон амраая гэж бодоод усан бассейн руу явж байна. 2 цаг сайхан усан бассейнд орж байгаа гарч ирдэг юм уу? Би бүр өстө үнэхээр хав хар болчихжээ. Добрый день. Үнэхээр хав хар болчихжээ би. Энэ гоё юм. Ягаан сакураг харал. Аймар гоё. Тэг яг энэ хавиар юу байхгүй болчих. Үнэхээр нам гүм юм уу? Хазина шүү дээ. Хаана? Оо, тийм биш. Казино, казино. Ямар ч байсан олоод ир. Үгүй. Заалгуул юу яадаг гэсэн чинь мөнгөөр заадаг гэсэн чинь төлбөртэй заадаг гэсэн. Гэтэ яшгүй шиг. Ийм газар бэ. Тэгээ доороос нь бичиж байгаа болохоор бассейнийхаа нэрийг харсангүй. Ой. Мөг маш. Сандарсандаа шал буруу тийш гарчдаг гинэ. 6 7 сард л юу н бүр аймар халахаар гадаа усан бассейн гоё явах бах тий. Одоо гадаа усан бассейн дэмий хаа. Одоо 100 Тий. Яана. Одоо намайг хардаа энэ ингэж борлцсон байгаа. Үгүй чи бүр энэ гарын миний гарыг хараач ийм аймар хар болчихсон байна. Чи бас гайгүй. Алаа ингэ тавь та. Чиний гар гайгүй. Миний бүр Борлцсон байгаа тий. миний бүр аймар хар. Миний харалтаа эндээс ийм байх чи ийм болцсон бас тий. Йой. Одоо Уул энд хоккей шүү дээ. За ирлээ. Ямар ч байсан алхасны эцэст ирсэн шүү. За мөн ямар юм? Сэтгэл ямар юм? Энд сайхан байна. Хоёрын гарч авсан өнөөдөр үнэхээр гоё ажил үйлдэл сайхан байна. Байгаа. Гоё байна. Айлын хүүхдүүдийг саунд оруулж үзээ. Хаяа тэгээ явж үнэхээр Харин гоё байгаа зү. Энд чи ингэж яаж болж Тийм, гэхдээ нөгөө бас ядраад энэ гэж байгаа. Хаяа нэг юм гарсан үе үедээ нэг ингээд амарчууд бас гоё байгаа. Яг энд ингээд юу юм да? Гоё би яг удаан ингээд юу яаж та аймар гоё. Миний юм гар зүгээс би нэр аймар бор болчихжээ хараа. Аймар бор болчихжээ. Йоо, ямар гоё юм бэ. Аймар гоё юм өнөөдөр. Би ийм малгай, усны малгай авсан. Малгай өмсөж болохгүй байна. Энийг юм бичдэг. Энэ гэхдээ яг бүр гоё хураачлаа. А? За гараарай. Би. Эрхэм хоёр одоо хэдэн минутанд гарч ирэх нь харъя. Энд болохоор секунд нь явна. 5 6 секундэнд хэдэн секундэнд гарч ирэх нь харъя. 15, 17, 18. 18 секундэнд гарч ирж байна. Би бүр суугаагаараа явсан чи яагаад хэвтээгээрээ явсан? За би одоо суугаагаараа явъя. А хэвтэхээр хурд нь нэмэгддэг юм уу? Хурд нь явд юм уу? А суугаагаараа явахаар удаан явд юм байна шүү дээ. Мөг наашир. Суугаагаараа явахаар удаан явд юм байна. Хэвтээгээрээ явахаар нөгөө хурдан явд юм байна. Би сая суугаагаараа явсан чинь бүр юу билээ 20 хэдэн секунд яваадсан байхгүй юу? Тэгсэн чинь харин юугаараа явах юм бол гайгүй юм байна. Хэвтээгээрээ явах юм бол гайгүй. Хурдан явах юм байна. Одоо би явна даа. Доороос нэг иймэрхүү харагдаж байна. Тэр доор ич. Өнөөдөр хүн багатай гоё байна. Тэр болохоор гадаа бассейн юм байна. Аа. Гайгүй ах уу. Jo. Je zajímavé, že tady když zkoušet, jak je tam teplo, jak tam svítí to sluníčko. Нэ хөөхий дөө тэр хоёр жоох юм. Tak počkejte, počkejte, děti. Ийм нэг хөвөгч гарны ийм хөвөгч олоод авчих юм шүү. Аа? Тэ? Тэгвэл амар юм шүү. Одоо тэр бөмбөлөгтэй хэсэг байгаа. Тэр бөмбөлөгтэй хэсэг аягүй гүн шүү. Тий, аягүй гүн. Энэ уул нь ингээ бургилдаг байхгүй. Тэгсэн чинь энд бургилахгүй байна. Оо, манай хүн тэнд явж штэ. Тэнд ирсэн биш. Тэр усан оргилуур нь ажиллаж байна. За нэг гудцаа тийшээгээ явъя даа. Аа. Чи энэ талд зогсож би юу гуйж байгаа зураг дараад өгье. Go! Woo! Яа. Энэ болохоор яг гадаа хэсгэнд гарч ирж байна. Аймар төөнж дээрээс. Үу. Яа. Үу. Үу. Йоо, хэд вэ? 20 секунд. Хүйтэн байна уу? Үгүй. Яа, юм идэх, юм угаах. За, юм идэх гараад ирлээ. Одоо саунд суугаад, жакузинд суугаад тэгж байж л нэг цаг маань болох байх даа. Гарах цаг маань. Тэгээд гараад жоохон дэлгүүр мэлгүүр орж энэ хавиар сонирхчаа. Тэгээ явна даа. Малгай маань иргэсэн байна өө. Малгайгаа янзлах. Одоо гоё саунд орох. Хөө ийшээ сууя хоёулаа ийшээ сууя. Гоё энэ жакузи ямар ч хүнгүй болсон юм. Ийшээ орж. Ийшээ орж жоохон сууж байгаад тэгээд саунд ороод. Йоо, энэ ямар гоё юм бэ? Би энд л урд нь ирэхдээ энд нь суугаагүй байхгүй юу? Тэгтээ ямар гоё юм шиг. Халуун. Аягүй гоё халуун. Энд ингээ хоёр дахь удаага ирж байгаа юм. Сая юм идчихлээ. Түрүүнд нэг орой ирсэн болохоор нөө юм ууж идэх амжаагүй байхгүй. Тэгээ сая юм идээд дөрвүүлээ. Бургер мөргөр юм аа. Идчихээд тэгээд байж да. Манай хоёр манай хүн ийшээ юунд орчлоо. Саун руу орчлоо. Энэ жакузи нөө нэг хүнгүй байсан болохоор. Ийшээ жоохон суучих гэж бодоод ороод ирлээ. Энийг юмсэгээр яаж тийм үү? Бичлэг хийж тийм үү? За, тэгээд гадуур гоё дэлгүүр орж би нөгөө нэг дэлгүүрээс юм авах гээд байгаа нь тэр нь авах юм маань байна уу юу байвал гоё тэр үед нь ингээд бичлэг хийгээд явъя. 5 цагаас гарах ёстой. Одоо 3:55 4 болж байна. Тэгээ нэг саунд ороод жакуццандаа суугаад ингээ байж цаг маань болчих байхаа айл хэдийн орж ирээ 2 цаг болчихсон байна. Тийм аа. Одоо тэгээд нэг баярын өдрөөр ингээд эрт тарж амарж байгаах ингээд сайхан ядаргаагаа тайлчих гэж бодоод би нэр үнэхээр аймар юу яачих харалчжээ яана. Одоо нүүр мүр маань аймар болчихжээ. За ингээд дараа уулзъя. За. Байн буцаа явъя. Тийм шиг. Энэ тэгээд хаашаа Би тэгэхэд ийшээгээ би тэгэхэд энэ ч нэг газрыг 7 сарын дараа мэдлээ. Бид хэд мэдэхгүй. Бид хэд мэдэхгүй байсан. Энд ч нэ яг байгаа хотод юу ч байхгүй ганцхан ийм төлийн дэлгүүр байдаг гээл бодоод ирсэн чинь саяхан нэг газар олсон. Хотспот лөө. Хотспот. Хотспот гэдэг лөө тий. А пицца миза гэдэг аймар тэнэгтэй такси болттуудаа пицца миза таксид явдаг. Тэгсэн чинь байдаг гэж шүү дээ. Аймар хүмүүс. Хотспот байдаг гэнэ. Тэгээд тэндээ гоё агаарлаж салхилах газар мазар байдаг гэж тэгж байна. Тэгээд бид эднийг тийшээгээ очиж үздэг юм уу гэж бодоод гараад ёо гараад гэж сая Колинаас ирчээд ингэж самбар тавихаар хэн хаарах юм бэ? Ийм самбар тавьчихаар энэ самбарыг тавьчихаар хэн хаарах юм бэ? Хүн харахгүй штэ. Тэгээ гоё гадаа нь агаарлаа суучдаг газар. Тэгээд дотроо ороод нөө пиав мяв хоол моол захиалаад уугаад идчихдэг тийм газар байна гэнэ. Тэгсэн чинь тэрийг нь бид байхгүй гэж бодоод л ирсэн чинь 7 сарын дараа манай нөгөө хүмүүс маань хөл бөмбөг тоглох газар хайж явж байгаа олсон байна. Тичи Сокал Стратов гэнэ. Тэгээд олсон юм байна. Тийм байна. Тэгээ ийм юм байна. Энэ газрыг чи яаж мэдэх юм бэ? Ингээд бид хэд чинь ийш ингээл айл идэм бэ ингээл бодоод яваад исэн байхгүй юу? Тэгсэн чинь гоё газар. Олсон. Аймар аа. Ингээд гоё ногоон талбайтай хөл бөмбөгийн ногоон талбайтай. Тэгээ гадаана ингээ гадаанаа сууч. Одоо гоё юу яаж байгаа дулаарч байгаа гадаа юу сууч. Аа 20 17-оос 20 хүртэл гэж шүү дээ. Одоо 5 өнгөрцөн тий. Ингээд цагаа бичсэн. 8 болоод хаач тийм үү? Үгүй угаасаа нөгөө нэг Өнөөдөр амралтын өдөр. Тийм баярын өдөр гээ хаац. За, ямар ч байсан олох нь оллоо. Байдаг л юм байна. Байдаг л юм байна. Гоё юм байна. Хөл бөмбөгийн талбайтай. Гоё волейболын бөмбөг авчир аваад тоглол тоглолцох юм байна. Тэнцэн болно гэж. Тэр болохгүй ах уу? Болвол сая болох л гэсэн. зэ. Өнөөдөр нэг ингээ сайхан гарлаа. Коли орлоо, усан бассейн орлоо. Дэлгүүр хэслөө. Гол нь дэлгүүр хэсээд хөнжил харах гэсэн шүү дээ. Ердөөсөө хөнжилсөн юм байна. Байсангүй юу? Хаяа дээшээ. Лиса руу явж ил харъя да нэг хөнжил олж авах бол. Муулахгүй юм байна. Гэхдээ нэр энэ айлуудын дунд бүр ийм хол газар яачихаар хэн яаж мэдэх вэ? Тэр ингээд самбар нь ингээд байрлахаар газар байрлахаар яаж олдох вэ? Йоо боо ус мусанд орчихсон чинь. Бассейнд орчихсон чинь нүд мүд анилдаад. Сайхан амрах гал амръя даа маргааш бүтэн өдөржингөө гэртээ амраад. Тэгээд нэг өдөр ч гэсэн сайхан байлаа ингээд. Баяртай. Баярлалаа, баяртай. Цуг гаралцаж өгсөнд баярлалаа. Цуг салхинд гарч өгсөнд баярлалаа. Йой. Эх, турара.